Гурван сайхан уулын домог. Далан задгад хотын төв хэсэг дэх нэгэн гуанзны хоймор талыг эзлүүлэн зурсан гурван уулын наад талд нь гунхсан сайхан гурван хүүхнийг бүжиглэж байгаагаар дүрсэлсэн байдгийг тус хотын хөгшин залуугүй мэднэ. Чухамдаа гурван сайхан уулыг ногоон торгон дээл өмсөж цацагт цагаан тоорцог малгайгаар гойсон адилхан гурван бүсгүйгээр төлөөлүүлэн өвгөд дээдсээс уламжлан ирсэн домог ийхүү эхэлдэг юм. Эрт цагт хангай нутагт шунхаа ховдгороо шулан болсон нэгэн баян байдаг байжээ. Шунхаа баян дэрсхэн гурван сайхан охинтой юмсанж. Охид нь өсөж төрнөн олны хараа булаасан онцгой сайхнаараа гошуу нутагтаа гайхагдсан гоо үзэсгэлэн төгөлдөр нас бий гүйцэн бүсгүүчүүд болоход баян аав нь охидоо хадамд гаргахаар шуурхай бэлдэж гошуу нутагтаа баян чинээгээрээ нэрд гарсан гурван хөгшин ноёнд гэргий болгохоор сэм тохирчхоод байгааг нэгэн өдөр ээж нь охидуудаа хилчгэж гин. Хүсэл хайрын жигүүрээ дэлгэж яваа тэдний онгон зүрхийг хүйтэн хөлдөө чулуугаар хайрах шиг болж хүнд хизүү зовлон хүлээж байгааг гинэт ойлгосон охид аав ээжээсээ нууцхан зөвлөлдөж алс холын говь нутагт очиж амьдрахаар шийдэж гинэ. Баячаас өөрийг боддоггүй аавыгаа ховдог шунхай баядад өөрсдийг нь гэргий болгож өгөхөөр болсонд хязгааргүй гомдож нэгэн шөн гэрээсээ сэмхэн гарч хамгийн хурдан морой унаж өндөр уулыг давж өргөн говийг гатлан явж өмнгийн цэлгэр говьд ирж амьдран суужээ. Алсаас ирсэн гурван сайхан бүсгүйн тухай мэдээ говь нутгийнхны дунд дорхноо тарж хамгийн захын айл өрхөд хүртэл түүгч гин. Энэ үед алс зүүн зүгийн говь талаар нутгийн баячуудын адуун сүргийг өдөр шөнөгүй манаж хэрээр гэр хийж хицээр дэр хийж амьдардаг өлзийд цагаан цогт гэдэг гурван сайхан залуу гурван сайхан охидын тухай мэдээг сонсож гинэ. Нэгэн удаа гурван залуу сүргийн бэлчээрт уулзаж элдвийг ярилцсан хүүрнэж хол нутгаас босож ирсэн хүүхнүүдийн тухай ярианд шилжжээ. Гурвуулаа тэр хүүхнүүдтэй уулзаж учрах нэгэн санаатай болохоо мэдэж цаг болцсон адуун сүргийнхаа дотроос хамгийн сайхан мордыг шилж унаад шөнийн манаанд гарах цагийг тааруулан явхаар тохиролцжээ. Түүнээс хойш орой бүр гурван залуу гурван хүүхнийд очиж хайр сэтгэлээ илчилж ханилан сууж амьдрах тухайгаан ярилцах болж гин. Энэ мэт уулзан учирсаар байгааг баяны даалгавартай нэгэн зарц мэдэж тэдний нууц болзоог эзэндээ ховолцож гин. Адуун сүргийг нь эзгүүдүүлж ардаг хурдан хайртай мордыг нь ээлжлэн унаж байгааг мэдсэн баяны хорсол туйлтаан хүрч адуучин гурвыг барьж ирээд 10 банцдаж хоёр хөлөнд нь хүнд гинж уйж хоньны бэлчээрээс цааш холдох чадалгүй аргалчин болгочихсон учраас хайртай амргуудаа очиж уулзахаас нэгэн өнгөрч гинэ. Шархны халуун сэтгэлийн гунигт хатсан гурван хөвгүүнийг мөрөөдсөн гурван сайхан охин айгам халуун зуны цагт аадрын ариун хураар цээжийг нь дэвтээж хөхөө өвлийн цангинам үед хөвөн зөөлөн цасаараа хучдаг болж гин. Энэ цагаас хойш танхил залуу насны хайр сэтгэлийн үнэнчийг илтгэн адуучин гурван хөвгүүн өлзий таваа, цог таваа, цагаан овоо хэмээн гурван ижилхэн толгод болж мөнхөрч гин. Говьд идээссэн гурван сайхан хүүхэн гурван сайхан уул болон сүндэрлэж жил бүрийн урин дулаан цаг ирэнгүүт хамгийн түрүүнд ногоон торгон дээлээ өмсцгөн гунхалдаж улирлийн хамгийн сэрүүн амар цаг болонгууд цагаан эсгий тооцгоо дуглуулан гангалцгаадаг нь холоос ирэх ёстой хонгор хөвгүүдийн өгтөж байгаа нь тэр юм гинэ. Арц гангийн анхлан үнэр ханхалсан ариг цэнгэг булгын ус жирэлтсэн ариун цэнгэг агаарын амт шингэсэн аргаал ингэр сүргээрээ бэлчээрэлсэн гурван сайхан уулаа нутгийнхан говийн сайхан хангай гэж нэрлэдэг нь жинхэнэ онсон нэр юм. Говийн талархаг гадраг дээрх тогтсон өндөр уулсын нэг болохоор хамгийн түрүүн хур тундас унаж эрт зам болохын зэрэгцээ бас хамгийн анхны цас энэ уулсыг хучдаг юм.
Гурван сайхан уулаас зүүн тийш цог цэцээ сумын нутагт Өлзий товоо, цог товоо, цагаан овоо гэдэг хоорондоо нилээд хол зайтай гурван ижилхэн толгод байдаг. Ухаан төвгүүд минь уул усны энэхүү сайхан зүй тогтлыг ашиглан ардын домог зохиосон нь ангит нийгмийн үед залуу хүмүүсийн хайр сэтгэлийг элдвээр боогдуулан байсныг ийн зөвөрлсөн гэдэг.